чамхан хатчууд маа маагээ тацах гадтай нахаадгүй. Ямар амир минь ямааныхаа хонс хонсыг аваачтай та одоо яа. Чи ер нь жоо монгол алдсан хөрвөөш. За ямар хамаатай энэ чинь нэг ингээд штэ. Хонс сухтай ядчих. Хонс сухтай штэ харвас. Гэ туурагээ хийч болсон. За хэм ид юм өөрийнхөө ойл. За ер нь яаж өгш. Надад сур болцсан хаа. Бушуухан батгшин ороод одоо хонь бала бүгдийг оруулах. Үгүй хонь бала болцсон штэ гадаа болцсон. Одоо хүүхдүүдтэйгээ сууж яах гэлтэй. Гадах зурнастай сайхан болох шиг боллоо. За. Би нүдтэй л хөдөө мөс. Одоо ороод үзэх хийгээд болсон шүү. Мэдв үү? За. Зя. Билдэв. Дуу. За. Цаа бит сан эрх мөнд үзэгчтэй малчны хотод нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хэлэв бэлэн боллоо. Та бүхнийг дараах малчинтай танилцуулъя. Ямар хүмүүс вэ? Бүгдээрээ давтгшаа орцгоё. За. Бидний үүсэл. Та байж байгаа. Бидний үүсэл. За. Гадарч байгаа та яаж байгаа юм бэ? Стоп. Яаж байгаа юм бэ? Гадарч байгаа зүйл сууж яах та. Яхад тэр хэд босч ирж байгаа юм бэ? Наад телевизийн урлаг хамгийн байж болохгүй дөрмүүдийн нэг багхгүй юу та? Тэр хэд босч ирэх зинж бэлдсэн нэвтрүүлэг гэж хэлээд харагдаад үзэгчд цугаас болоод өөр нэвтрүүлэг үзээ явуулчих тийм байгаа үстэй. Намаг орж ирэхэд битий тоо заа юу. Юртөө тоохгүй гэж би та нар дээр очиод юм ярив. Та нарын тэр яриа чи үн цэнтэй байх ёстой байхгүй юу та? Ямар сони юм бэ? Санийх биш шүү. Дахиад яваа юм. За, болсон. За. Малчны өдөр нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хэлгээд бэлэн боллоо. Та бүхний дараах айл одоо урж байна. Бүгдээрээ толгош орцгоо. Ямар хүмүүс байна аа? За, сабайцгаа нөөд өнөр сайхан намарч байна уу? Сайн байна уу? Бадарчгүй ээ. Сайхан намарч аа, сайхан өвчж байна. Аа, телевизээс явж байна. Бадарчгүй ээ. Тэгээд энэ үе бадарчгүй би энд байна. Хөөе. Бадарчгүй тааш хаашаа яваад стоп. Яхаа тахаатай бадарчгүй. Над руу хараач тээ та. Чи өөрөө бити тоглох юм. За, яшаа. Ийм тэнэг юм багт яах юм бэ? Тоглох яах юм бэ? Намайг орж ирэх тоош тээ. А, тэр тоо хүн тоох. Ийм тоо багхгүй юм да тий. Аа. За, яшиг наач. Мэдэр муутан хүн шиг харагдаад байна шүү дээ. Зүгээр орж ирдгийг зүгээр хөвчөм тавиад тэгэд орж ирж байгааг нь яагаад тэгээд бид тэрийн сууд ярьж байгаа гацсаа юм суугаад ярьж байгаа гацсаа. Йой. Бас хэсэг. Үгүй бүгд та ингэж тайван байдаг гадаач гисэн зүгээр зураг авч байгаа. Үгүй юм уухгүй та зүгээр сууж ээ. За юу би танаас юм асууна. Тэгээ хоёулаа танилцаад ингэ ярилцсан. За юу. Амра битэн үү? Явлаа шүү. За, сайн байна уу? Бадарчгаа. Тэгэхээр бадарчгаа таны нэр алдар хэн бilé? Өөрийгөө танилцуулаач. Бадарчгаа. Оо яа ямар тэнэг юм бэ? Би бүр тантай юм ярьсараа хад би өөрөө юм тэнэг болж шээ. Чи миний нэр гэлээ. Ари би хэлчихлээ таны нэрийг ямар бодоо. Би чиний нэр гэлээ. Яах гээд байгаа. Сэтгэл тоо. Э яах вэ? Зүгээр та өөрийгөө хизээ. Намайг тэгтэл тэргүй Монголын ард өвөн мэднэ. Хамаагүй энэ хөдлөгч байдаг гэж мэдсэн. Зүслээр авсан байгаа заа. За, шууд битэри ярианаас явчих заа юу. За, тэгээд та биш тэ зүгээр тэр камерлоо харж байгаа зүгээр намайг зүгээр бадарч гээд хэлчих заа юу. Намайг зүгээр л бадарч гэдэг юм. Эгөөгөө зүгээр өөрийнхөө бадарч гэдэг хэлчих. Тэгээд өөрийнхөө л бадарч гэдэг. Тэгээд бадарч гэдэг бадарч гэж хэлчих л дээ. Бадарч гэдэг нь бадарч гэдэг. Намаа дөрөхгүйгээр бадарч хийчихсэн тийм. Намаа дөрөхгүй байна. Тэгээ бадарч хийхгүйгээр бадарч хийдэ. Бадарч бадарч. Тэгээ ганц бадарч хийхээ хэлчихсэн шүү дээ. Ганц бадарч. Оо тэнийг юм бэ? Гэ та бидний намаа яа гээд гомё ёо ямар тэнийг юм бэ? Гэр хийдик үхгүй болгож шүү дээ намаа дээр. Гэ та намаа дөрөж хэлэхгүй байхгүй юм та. За ясгаш юу амраа ингэчи хоёр бадарч байгаа тэрийн яриан дондор доогор нь титэр балчин бадарч гэж биччихээ заа ёо. Тэгээ талшаа саад. Яг та нар би баталгаа. Нэр юм чи наач. Та юу хийж байгаа вэ? Та наахгүй. Бид нэг хотод очиж байгаа компьютер дээр нэр наах. За тийм ээ, тий, телевизэн дээр наар чинь. За. Та яваа амраа шууд ярианаас. За бадарч байгаа. Та ер нь чид хэдэн хоньноос хэдэн хураг авдаг вэ? Тэр талаараа яриач. Оо манайч одоо энэ хоньтой альтуу. А одоо энэ хоньноос одоо хэдэн хураг авах вэ? Тэрийг хэлээч. Энэ хоньтой Ари тэгээ 90 оннаас одоо хэдэн хураг авдгаа хэлээч лээ нууц шүү. Тэгээ 90 онд одохгүй 100 гар болтгой гэж ерөө ёо. Ши 90 онд ийм. Яа, тэгээ эсвэл. Тэгээ та одоо ингэдэг чи яаж юм бэ? 90 онд. Ирэхтэй гээд байгаа мó. Тий. Одоо ирэхтэй бол ирэхтэй хойтой гэж хэлээч лээ. Би надад ойлгохгүй. Юу гэж би ирэхтэй хойтой гэж хэлээ. Тэр бидний би надад 90 хойтой 90 хойтой гэж томроод байгаа юм. Иши одоо намар юм. Тэгээ гоцоо гадарч одоо бат хөгөөд өндөө айлга. Танах гичи хоньгоо байна да тийм үү? Тэгээ би ойлгож байгаа үст их ойлголт ойлгохоор явчих та хамаагүй шүү дээ. Ийм хонь гэж болдгоо юм уу? Зинэдгүй эмэгтэй гэж ярьж байгаа ядаж чинь. Яа.
хүүхдүүд одоо юу вэ? Хамаагүй угаасаа манай полиц хотынхан болоод намайг мэднэ, хамаагүй яриатай барахгүй гэсэн юм. Аюулын эдгэн бусын сонин сони юм ярих тусмаа хүмүүс угаасаа шахах үзээд байдаг байхгүй. Хүн чинь тийм болсон шүү дээ одоо. Орчин үеийг бас нэг жоо тэгээд ах шиг байна. А тэрийг ярих юм бол таагүй давхар болоод болчихно. За за. Тэгээд та одоо өдөр 10 оноос хэдэн тедэрсүү авдаг бай? Тэр ингээд яаж? Хөөгд байна даа. Тэгээ хөөгд байнараас хэдэн тийтерсөн авах гэж хэлчихэж тээ. Чамаас суу гахгүй. Надаас ямар юм нээсүү гахгүй тээ. Тэгээд юу гэж байна даа? Аа надад ирэх юм. Хэнтэ суу гарч ирэй. Тэгээ ямараас гар тээ. Кичээд ийлээ. Хилцээ хилцээ. Кичээд амнаас гар дээ биш тээ. Эм бодол сахгүй. Аа за хим ит яна амраа энэ хонч өөр өөрснөөс өвтэй хэдэм биш тээ. Бич та хойноос хойно хамаагүй саад ир болов гэж бодлоо. Аа, тэгээд өвчтэй үүд үүд болчих. Тэгээд зүгээр ястал гоё болж байгаа юм. Харин ч гоё болж байна. Таны ер нь аа маг магтад хэн багшилсан бэ? Багшийнхаа нэрийг хэлээч. Өөдөө багшлаад нэг яасан юу баг? Тэгээд харвагасаа личи аваагаа тагаад одоо мохавайчээсээ одоо мат мали дүрдээ болсон доо. Гаа тэгвэл манай үзэгчдээ тэр дөрөө гаргаж ирээд үзүүлээч. Энэ баг болоо. Ямар дүр? Аваачис өөдөөс мати дүр. А дүр бий би нэг мал тань хатаагаад үгүй бол. Я дүр бий. Энэ дүр хагаж ирээд үзүүлээ сарын. Автрын хот го байхгүй байхгүй. Юу ч хаса байгаа гэж хэлсэн шүү дээ аваач үү. Э одоо юу юм бэ гэдэг одоо. Мал маллах ордуу юм да. Ордуугийн дүүн дараа нь үгүй эхлээд өрөө үзчихье гэж. Одоо бүр хоёр юм үзүүл бол. Яасан бэ? Одоо юу юм бэ? Мат мадлаа. За, арга ухаа сонцохгүй юу? Тэг. Би дөрөө яасан юм? Дөрөө яагаад төгчих байла? Арга аваа байла. Ордуугаа гаргаад ирсэн. Ордуугаа төгчих яаж? Аваа чи аваа да. Дөрөө хэцээ. Дэшээ өгөх. Тамаагүй өгөх. Оохоо. Тэгтэн тэг хийгээ яваа. Хайц би ийц. Гэ юу бэ? Та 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 та. Тэг. Сурцсан. Агшилсан хүмүүс чинь баг аав ээж хоёр чи гэж ойлгоо. Оо яг зүү. Аа тэгээд хэлчихэж тач юу сонинд дөрмөрө яриа тэгээд урд шал хэрэггүй юм метраж үрээ тэгээд яриа. За за тэр яг. Та ер нь чөлөө цагаараа юу хийдэг вэ? Бадарч ба. Юу цаг одоо яг тэ одоо амралтын өдрүүдээр гэсэн хагас бүтэнсээ бол тэр амралтаараа юу хийдэг вэ? Одоо мал амрахгүй болохоор би амрахгүй. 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 Оо тийм үү. Эй, за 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 тач нэрээ түрүү гадаа хэлчихсэн шүү дээ. Энэ олон жил малаа дагаж амьдэрсэн гоо гэж. Тэгсэн харвагасаа малаа дагаж тэгэл энэ нөгөө цуслан аваржаа амаржаа үлч одоо бууваалтаа малаа дагаж явсан да. Яа одоо үлдэгчдийнхээ өмнөөсгээ танд гэж хэлэхэд одоо малаа олон жил дагсан гоо одоо малаа араасаа дагуулах цаг болсон биш үү гэж хэлчихвэ. Адахаараас дагаад яваад байна гэж юу? Одоо малын хэд мэддэг бол тэр чашаа ирэх хэрэгтэй зүгээр яг багтаа багхын тухай ярих юм бол одоо морь хөтлөд яваад морь дагдгийн шүү. Тий, тэгээ ямаа хоньёоч гэсэн хөтлөд явчих. Нэг кар шидмэс хийгээд байдаг. За за тэр их та өөрөө мэдэрээ. Тий, хүмүүсээс тань гэж хэлгээд тэгэж өрөө юм заяа. За тэгээ та ер нь өөр тохиолж ирсэн хөвгөлтэй явахаас бас яриач бадарч ба. Үе одоо манд ямар юм байх вэ? Миний хөвгөлтөө хэл тохиолдох юм гэхдээ та надад мадан чин тохиолж ирсэн хөвгөлтэй байна ёо. Одоо яг гэдэг таныг одоо адуу мадантай явсан хойгоор чи нэг хонь нэг хургалтайгаа зодолдоо дундуур нөхөр орж ирэнгүүтээ болцгоо гэх нь хайшаа юм те. Гүнээр бол те. Тийм одоо надад нэг малхат чи юм ярихгүй болгоор би мэдгүй байна. Ярихгүй. Яаж ярих гэдэг нь те. Одоо ийм чи баг хүүхд байхдаа тэгэл мохор тоглох дагаад одоо хоо чөлөөд л одоо ишиг ишгэн дараа хөврээд томж байгаа. Одоо нэг хонь гүүж гүүж яхад нэг нөхөр ингэ болон тойрох нь нэгэ тавьдаг уу. Тэгээд үстэ эдгээрээ харуулдаж байна. Хахад цацаал. Одоо яг тийм юм болдог байж байна. Хаца тэрийг та анзаарч харж байна. Одоо тийм бид юу та ер нь нэг дурсамжтай бодит явахасаа яриад хөдөөнийхөнд бас их сонир сонир тохиолдох гэдэг нь шүү дээ. Хээр гадаа одоо олон хоног ийм тиймэр явсан хаагаар. Хаца юм үзик бодлоо хаавал гэх юм. Батарцгаа яг энэ яриа дээр шахаад. Юу вэ? Ард тоо группний шахаад. Оо тийти. Манай хот байга шахаад авчих гэж байна шүү дээ. Гоо хот. Манай гуйш шахаад шахаад авах гэж байна. Хот цаа. Хажуудаа дээр шахаж авчих тарай гэж. Юу ч байна. Ярэчтэй ярих. Сожиорсноо та зүгээр юм уу ярина да. Яагаад өөдөөс хэрүүл хийгээд чи юу гэж байна? Та яагаад хэрүүл хийгээд байгаа? Би хэн юм бэ?
Та хоцсон дээр гээд тийм хэрэг хийж байгаа. Жишээ хоцсон мал ярьж байна шүү дээ. Ямар юм аа? Хоц гэдэг амьтан байдаг юм аа. Ямар тэнэг нэртэй амьтан байдаг ч. Хэрэгдэж байгаа юм шиг сонсогдож байна. Өөрөөр хэлбэл байх л аа. Би таны хэрэгдээд унаж байгаа юм байна. Оо яамаа. Манай муу хоц. Энэ малаасаа тасгараад богны их гацаа нөө. Усууж багтна. Уулын өвгөн буужрээ. За, гизэр гай. Ямар байдлаараа үгүй бэ? Яг үстэй нараа хөдөө гадаа бас бодомч дээвраа бүгшин гэлтгүүл хүмүүс чинь тийм болсон байх шиг бас. Тэгээ тэр өвгөнд одоо хариуцлага тооцох цагдаа сэргийл хийлсэн нь байна. Биш биш. Хагайд бас газар өмчлөд авсан баг. 2-300 км-ийн цаана ингээд хүмүүсийн газрыг өмчлж аваад чон чон янцээ. Юу мо? Утсыг эцэг гаргах нь. Яагаад гэсэн өвгүй хаасан? Итгэхгүй юу? Яагаад чонтой амтуу? Тэгээ үгүй. Оо итэн баг гороолаа юу? Ямар аймаар юм бэ? Чонтой ийм юм ч юм шиг. Яг таацтай өвгийн өнгөн бүгдээ хангай ийцээ. Тий, тэгээ чонтой юу ч юм бэ? Чонтой ийм тэр хоёр хүн тэр хуцсыг чи юу хуу яриад байгаа юм бэ? Тасаа юу? Чи чон хангай ийцээ. Өвгөн өнд нэг юм батгүй. Чи юу юм? Хуцсаа. Тий. Чи юу юм? Хачи юу юм? Нэг л манай ах. Одоо авгайч одоо уулын өвгөн ирлээ. Хангаа аваа явчээ гэж ярьж болохгүй юу? Авгаан хий, чадны аваа. Гэхдээ би наач ястаа муухай түүх байлаа. Би яваа юу? Би таа уусаа мэдэх үү? Авгаан гэд нэг юм ярьчлаа шүү дээ. Авгайч ярихгүй юу? Наа яах юм бэ? Авгаан авгагийн яриа тэрэггүй ээ. Өвгний авгаан авгаа одоо яах вэ? Наа чи угаасаа муухай түүх байцээ юу? Тэрийг үнэс яриа тэрэггүй. Энийг чи устгачлаа. Юу яа? Таа байна шүү дээ. Нөгөө нэг хонь их сайн муудаг гэсэн шүү дээ. Тэг манай үзэгчдэд зориулаад нэг хонь муулаад үзье. Өвлийн эмчний цаг авал яаж үү? Одоо тэгээд ой яа, одоо зүгээр л энэ шиг арч байгаа л энэ манай энэ операторыг хонь өгнө гэж бодоол муулч. Энэ шиг харж байгаа те камераа. Хонь тийтий. Одоо энэ тий. Ани готон төв төв. Ой яах юм бэ? Готон мотон хэрэггүй. Яг танаас юм байртаас хөөе. На дүрс чин зөрлөө хөөе. Зөрлөө миний дүүнэрийг цаанаар цаана байжрахгүй бол дараа нь мантач энэ ингэдэг байхгүй. Та зүгээр энэ манай энэ операторыг хоньоо байна гэж бодоод муулцгаа гэж дээ штэ. Юу гэж муулах юм? Юу гэмтэй чи яста хогийн хань шиг юу гэдэг би яаж мэдэх юм гэж. Зүгээр муу. Энэ нэр яста л яаж яана. Янцгийн өнгөтэй бачи яава. Ань анхыг гэлэн муулах гэж ярьдээш. Юу ямар аймар юм бэ? Тийм үү? Юугаа ань харагдхгүй байх тийм. Оо би таних шиг одоо жигтэн хэл амтаа ахгүй л гэж бодохгүй. Хань мандаа тэгж харагдхгүй мантай бол аймар авалцсан баг гэж одоо. Одоо тэгдэг бол одоо готон шиг үгүй амар өнөө бай. За, ань тал ой тогор уур гэж. Нэр тий баг та. За за за. Одоо ерөөхдөө дуусчихлаа заа. Та энэ лөө харж агаад төгсгөлөө хийгээд зүгээр баяртай гээд тэгэл дуслаа. А зүгээр л баяртай. Вэ гоо. Ангара баяртай гэдэг чинь. Аа ангара баяртай. Илүү дутгаггүй баяртай гэдгээ хэлчихэ. Илүү дутгаггүй баяртай. Ганцхан баяртай гэж хэлчихлээ. Ганцхан баяртай. Оо та ястаа нэг юм. Яагаад гэвэл та өдөө өдөр хүүхдээс нь гаддаг бас дуусах. Та миний үгээ зөвхөн гаргах нь чи. Ээ. Амра амра. За миний төв нь том болоод ямар мэдрэгчтэй хүн болоё гэж бодчихэ. Малцсан болно. А тачи бана. Алчин байна. Оо балчин минь. Харин би ингэж боддог. Энэ өөр бүхэн хүмүүс шиний хаваатаар энэ аймаг бол өөртөө минь би яаж хийх сайн малчин болно. Үгүй байж. А тат минь тэгээ сууж байгаа хэлчихгүй дэ чи ямар сүртэй үртэй. За минь дуу та болоод юу хийсэж мөрөөдөж байна? Юу хий гэж бодож байна? Малаа сайн болно да. Оо за сайн малчин болно. Гоо ахлаа да. Би мянгад малчин болно. За балчин. Харин би ингэж мөрөөддөг. За энэ өөр мөрөөдөлтөө авч. За малаа сайн малчин да. Ястай яг. Ямар сонир хүүхдээ юм бэ? Миний дүүнэр бүнд босч байгаа байх шттэ. Энэ шиг харж байгаа бүнд баяртай гэдэг чинь. Явлаа гурваа и. Бүнд баяртай. Баяртай. Гур хацсан баяртай гэдэг чинь шттэ. Явлаа. Ганцхан баяртай. Тэнийг юм би яг аавын канаал болсон шттэ. Канаал их сайн үйлдвэрлэжээ. Миний хар зогсчээ. Бацаа нот. Би хаалта ичгээс. За за баярлаа. Малчны утсан нэвтрүүлэг энэ үрээд өндөрлж байна үү гэж тээ. Дараагийн дугаар үүртэл зүгээр баярлаа. Зүгээр баярлаа гэж бодлоо. Яагаад би өөрөө өгсөн та. За баярлаа. Дараагийн дугаар үүртэл ганцхан баярлаа. За баярлаа баярлаа. Очтерээ.